яг илмэнд нэг бол ингээд сум тийм үү? Ингээд нэг бол тэгэхээр хүн ч ахлын өргөнө нь ихсчих тий? А эсвэл энэ элементийн тэмдэглэлийн чиглэлтэй эсрэг чиглэлтэй хоёр төрлийн улмаас энд яг ийм сунах болцоо тийм үү? Тэгтээ энд болоод их тэр ийм хүчнүүдийн улмаас энд яаж вэ? Дараа хүч гэдэг юм огт үүснэс тий? За гитл гунзаал гунзаал. За гунзаал гэдэг маань болоод их тэр элементийн тэмдэглэл бүгд төгсөж байгаа. Энэ элементийн тэмдэглэл бүгд төгсөж байгаа. Ийм ачаа үйлчлэг эсвэл ийм моментүүд үйлчилж байгаа тохиолдолд энд яа. Гунзаал. Тэгээ гунзаал. Өөрөөр ийм үйлчлэл юм байна. Гунзаал. За тэгвэл энэ дээр болоод их тэр гунзаал момент гэдэг нь үүсгэнэд тэг. Гунзаал момент. За мөн энэний үйлчлэлээс энд байх хөндлөн хүч гэдэг нь үүсдэг юм. Хөндлөн хүч. За тэгвэл энэ өөрөөр шахахын тулд эсвэл одоо нарийнсахын тулд тийм ээ сонгохын тулд энэ мал хариу эсвэл үслэх үзүүлэх. Тэгэхээр гадаад ачаа хэр зэрэг байна уу? Тэ тухайн тэр элементийг хийсэн материалын шинжил. Материалын шинжил. Өөрөөр материалын шинжилэр гэдэг нь юу гэдэг вэ? Гангаар хийсэн юм уу? Стандар хийсэн юм уу? Мод юм уу? Гэдгээс хамаарч байгаа гэсэн үг байхгүй юу? Материал. Тэгтээ тэр материалын шинжилгээг тодорхойлдог механик үзүүлэлтийн хамгийн өндсөн үзүүлэлт нь энэ гэдэг юм шиг. Юнги мод. Сос. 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 Тэгвэл энэ материалын сүслэлтэд та нар нэгээр л хийжсэн юм шиг. Юнги мод. За тэгвэл энэ юнги мод гэдэг зүйл байна. Бетон. Тэ мэ? За нэгийг үчгэн 15 зэрэгт мегапаскал ч гэдэг. Хэмжээ. Зис 1.5 үчгэн 13 зэрэгт. Гихмичлэнгээр өөр өөр шинжилгээнд тахна шүү. Тэ? Гангаас бетон илүү. Бетон илүү. За ган жишээлбэл сул хүчний үйлчлэл ган яах вэ? Сун. Сун. Тэ? За шахалтын. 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 А гитл бетон бол тэ сул хүчний үйлчлэл сонгохгүй шахах. За тэгвэл тэр шинж ингээд яг тэр материалууд маань өөр өөр шинжтэй байгаа. Өөр өөр шинж. За тийм учраас энэ юнги модул гэдэг зүйл чинь энээс хамаарлаад өөр өөр гэдэг. Тэ? Тэгэхээр тэр юнги модул гэдэг зүйл маань нэг чадхад байгаа хүчнийхээ хэмжээг буюу хүчлэг гэдэг маань тодорхойлдог гэсэн үг шүү дээ. За тэгвэл энэ бол материалын шинжилгээс хамаарсан хэмжигдэх үү? Юнги модул буюу уян харимхаа 1-р зэргийн модул гэсэн үг юм. Яг уян харимхаа 1-р зэргийн модул. За тэгвэл энэ уян харимхаа 1-р зэргийн модулыг ий гэсэн хэмжигдэхүүнээр үзүүлж. За тэгтээ та нар материалын сүсэлтээр геометр характеристик гэдэг нь үүссэн байгаа. Өөрөөр хэлбэл инерци момент. Үтсэн. Статик момент, эсэргүүцлийн момент, төвөө цогтой инерци момент гэдэг шиг үтсэн байгаа шүү дээ. Тэгш үү татгаад юу тэгш үү тогтолтой бол юм дугаа тогтолтой юм цагаар тогтолтой үед юм байна гэдэг. Тэгэхээр тэр инерци моментиг бид нэр ийгэр тэгэ. Би яг л бол жигэр бичиж сурчихсан юм. Түүнээс гоно ийгэрч инерци ийгэр гэдэг юм шүү дээ. За тэгвэл энэ хоёрын үржүүлэг инерци момент энэ инерци момент гэдэг нь юугаас хамаардаг вэ гэхдээ чинь энийг энийг огт хийгээд торчи. За тэгээд ийшээ хийсэн ийшээ юу гэдэг нь x гэдэг ийшээ y гэдэг нь байна гэж. Тэ? За энэ байх үед ахлах тийм ээ. За энэ бас тэр элементийн бүрэн. Тэ? Энэ бол тэгэхээр өндөр. Өндөр. Одоо эндээ а x. Тэ? За тэгэнгүүт эндээ ямар нэгэн элементар жижиг хэсгийг авч. Тэ? Тэсис батал жижиг хэсэг. За тэгвэл энэ элементар жижиг талбай хөндгийн төвөөс тэнхлэг бүртгэлт зайг
X гээд. За X гээд. За эндээс энд ингэж бүтэх цаг Y-г нэгч. Тэ? За тэгвэл энэ элементар DS гэсэн талбайтаа хэсгийг одоо талбайгийн DA элементар жижиг хэсгийн талбай DA гэж. Тэгвэл энэ элементар жижиг хэсгийн талбайг тэнхлэг бүтэх зайгаар үржүүлсэн энэ үржүүлийг бид нэ статик момент гэж нэрлэдэг. Статик момент гэж нэрлэдэг. Статик момент. За тэгвэл тэр элементар жижиг хэсгийн талбайг тэнхлэг бүтэх зайн квадратаар үржүүлсэн үржүүлийг яг инерци момент гэж нэрлэдэг юм. Гэхдээ инерци гэсэн бүх төрлийн л байгаа. Энэ нь болохоор ийм байна гэсэн. Бүх төрлийн л байгаасан. Тэгэхээр аль хэдийн инерци момент гэж. Тэгш үзүүлэлт огтлын хувьд энэ тэгш үзүүлэлт огтлын хувьд болоод ирэхтэй яг зааш за үчин бэко вахан арга хоёр гэдэг юм уу те. За тэгэхээр ааш гэдэг маань энэ өндөр тийм ээ. Тэгэхээр одоо энэ чинь ямар нэгэн тэгш үзүүлэлт огтлолтой учраас x гэдгийг эндээс ийш авсан байа гэдэг x-ийг өндөр очих те. За тэгвэл энэ энэ үсэр талбайгаас энэ хүртэл зайлх гэхдээ чи эндээс энэ одоо юуны эндээс энэ хүртэл тийм ээ. Одоо хүндрийг юус тусын үндэл юус энэ хүртэл цай үчирээд те. За тэгэхээр эндээс энэ дээр байхад ааш. За тэгээд нөгөө тэгэлтэй дагав бэр ш. Бэг. За тэгээд ингээд аа бүгдээрээ энэ нь x тэгэлтэй харьцангуй байна. Y тэгэлтэй болоод бүгдээрээ бэг үүг бахна. Ааш бахна дараа. За тэгээд эндээс дахиад нэгдүгээр ирэн би уламжлах хэрэгтэй. Эсвэл үзлийн момент гэдэг юм аа дараа гэж. Тэ? Эсвэл момент. За тэгвэл энэ моментиг буюу энэ мэл одоо юунаас хамаарсан юм чигч юм бэ? Элементийн хөндлөн огтлолоос хамаарсан юм чигч юм байна шүү дээ. Тэгэхээр бид нар бүтэц зэдлийн тооцоо хийх гэж байгаа учраас бүтэц элемент хөндлөн огтлолоос хэмжээнээс хамаарсан юм чигч юм нь нэрц юм байна. За тэгвэл тэр бүтэц элемент хийц элемент хөндлөн огтлолын хэмжээнээс хамаарсан юм чигч юм нь материалын хамаарсан юм чигч юм нь үржүүлэх бидний үүд байна. Процессийн үе өшөө гэж тэгэхээр бидний хийж байгаа инженерийн тооцоо нь тогтвортой байх ёстой, батлах ёстой, хүшүүн байх ёстой юм даа шүү дээ. За тэгвэл тэр нь батлах байх үндэслэл маань энэ гэсэн юм байна. Тэгвэл E үнчин J гэдэг энийг болоод тэгэхээр элементийн уцаалтын үе хүшүүн гэж нэрлэдэг. Уцаалтын үе шүү. Аа харин энэ материалын шинжилгээ хамаарсан юмгийн нэгдүгээр зэргийн модул үеийн харьцаа нэгдүгээр зэргийн модул компайментийн хөндлөн огтлын талбайгаар үржигчсэн энэ үржүүлэг бол учраас суналт шахалтын үеийн хөшөөг гэж нэрлэдэг. Суналт шахалтын үе. Энэ октор хүн цагтах, энэ октор суналт шахалтын хөдөлгөөн гэж хэлдэг. За харин шилжилтийн модул буюу үеийн харьцаа 2 дугаар зэргийн модулыг хөндлөн огтлын талбайгаар үржигчсэн энэ үржүүлэг бол учраас шилжилтийн үеийн модул юу хөшөөг гэж нэрлэдэг. Огтлол шинжилгээтэй үү? За тэгвэл энэ хэмжигдэхүүн гэдэг бид нар болоод ихтэй тооцоонд хэрэгждэг юм. Тэ? За бидгээ мэдчих аваарай.